Андаа хэлсэн. Тэгэхээр энэ шүүх эрх мэдлийн хараат тус байх зарчмыг хэрэгжүүлэхийн тулд энэ шүүгч нарын бас ёс зүйн болоод мэдлэг туршлагын чадвар бол маш их чухал. Тийм учраас энэ шүүхийн ерөнхий зөвлөлд сонгогдож байгаа гишүүд, за энэ олон улсын гэрээ конвенц, за энэ Бангалорын зарчим гэж ярьдаг үүнийхээ дагуу ёс зүйн чанарыг бодитоор үнэлэх тийм шинэ арга механизмыг бас хэрэгжүүлж эхлэх ёстой. Ер нь ёс зүйн чанарыг бодитоор үнэлэх арга механизм гэж дэлхий дахинд өөрчлөгдөж штт. Тийм учраас би өмнө нь бас хэлж ирсэн. Гүйцэтгэлийг үнэлэхэд хүртэл хувийн байгууллага аж ахуйн нэгжүүд хүртэл өөрөөр нь үнэлгээ хийгээд дээд албан тушаалтан давхар үнэлүүлдэг болсонтай адилхан ёс зүйн өөрийнх нь чанарыг бол өөрөөр нь үнэлүүлэх шинэ арга хэрэгслүүдийг бол бас бий болох ёстой юм байна. Өнгөрсөн энэ парламентын үеийх за би бас ажлын хэсэгт нь орсон энэ эрүүгийн хууль, процессын хууль юм бол хамгийн бас их эмзэглүүлжтэй их эргэж харах ёстой зүйл бол энэ хорих ялыг ч гэсэн энэ интервал энэ айгүй хол тавьсан. Тэгээ одоо бас энэ их хурал дээр шүүхээс прокурор руу хэрэг буцаахгүй гэсэн хууль явж байгаа. Эний чинь цаана шүүгч нарээс илүү шударга байхыг шаардаад байгаа байхгүй юу? 5-аас 10 жилгээ заасан хүнд 6 жилийн 7 жилийн хорих ял оногдуулна гэдэг чинь шүүх дотоод ихтгэл үнэмшлэрэ хурж ирсэн тэр нотлох баримтаа үнлээд шууд өгнөгч шүү дээ. Тэгээ үүний чинь цаана бас томоохон асуудал байна. Дээрэс нь бол нөгөө мэдхгүй зүйлээрээ шийдвэр гаргана гэдэг чинь аюул хэцүү байна. Тэр шүүхийн ерөнхий зөвлөлд энэ нэр дэвшиж байгаа нэр дэвшигч нараас би асуумаар байгаа. Та бүхэн ямар салбарт ажиллаж байсан буюу одоо ер нь энэ эрүү эргэн захиргааны чиглэлээр мэрэгсэн байдлаараа энэ шүүхийн ерөнхий зөвлөлд сонгогдож байгаа гишүүд чинь чиглэл чиглэл аль аль чиглэлийг дагнаж явж чадах юм бэ? Жишээ нь ажил төрийн 4-р хувьсгалын үед шин тутам харилцаанууд бий болж байна. Өнөөдөр ихэд бид нар тэр виртуал хөрөнгө үйлчилгээ үзүүлэгчийн хуулийг хилдэж байхад одоо зах зээлийн манипуляц хийх, зах зээлийн одоо тэр маркет мейкер хийх гэдэг чинь тусдаа зүйл ангиар зүйлчлэгдээд эрүүгийн хуулиар дагаад өөрчлөлт орж байгаа. Мэдээллийн аюулгүй байдлын хууль батлагдахаар мэдээллийн аюулгүй байдлын эсрэг гэмт хэрэг мэдээлэл дамжуулах, түгээх, хувь хүний мэдээлэл хамгаалах хуулиар мэдээ дамжуулна гэж үг ойлгох юм бэ. Гэхдээ ингээд сонгох санкцтайгаар эрүүгийн хуулиар хариуцлага тооцох ч шүүхэр. Тэгэхээр энийг мэдхгүйгээсээ болоод энд асуудал үүсэх үедээ жишээ нь манипуляц чинь нэг өөр, мейк хийх чинь нэг өөр гэдгийг юм уу? Тэгэхээр үнэхээр одоо ийм шин тутам харилцаанууд бий болоод байгаа дээр мэдээж энэ нэр дэвшигч нарын хувьд бол бүгдээрээ салбартаа ажилласан туршлагатай за ийм хүмүүс үүсэх арга байхгүй, судалгаа шинжилгээ хийсэн. Гэхдээ энэ хүмүүс дотор чинь дандаа одоо энийг иргэний эрх зүйн харилцаагаар мэргэсэн хүмүүсэнд хамгаалаад байгаа юм уу? Жишээ нь өнөөдөр энэ эдийн засгийн гэмт хэрэгтэй тэмцэх асуудлаар хэн ямар мэрэгчлээ байгаа юм? Иргэний эрх зүй одоо гэрээний эрх зүйгээр мэрэгсэн хүмүүс хэд байгаа юм? Гээд ингээд цаг үетэйгээ нийцэх шаардлага үүсчихэдэг. Нэгэнтээ шүүхийн эрх зүйн гишүүд чинь энэ шин тутам үүсээд байгаа эдийн засгийн олон харилцааг зохицуулах шаардлага үүсэж байгаа. Та нараар дамжуулж шүүгч нар гэсэн өөрсдөө энэ чиглэл чиглэлээр мэрэгших ийм одоо шаардлага үүсээд байгаа шүү дээ. Тэгэхээр та бүхэн маань ер нь ерөнхий зөвлөлийн гишүүнээр сонгогдвол шүүгч нарыгаа дотоод ихтгэл үнэмшлэрээ одоо тэр селекшн хийхдээ ямар ямар чиглэлээр илүү харах юм бэ? Одоо аль чиглэлээр илүү дагнаж ажиллах юм бэ гэдэг. Тэрнээс биш бүгдийг мэддэг цэцэн мэрэгэн хүмүүс гэж байхгүй шүү дээ. За одоо ямсрын